Сайн байна уу? Татвар эмэрхсэн зөвлөлийн нийгэмлэгийн цахим шалгалтын зааврыг хүргүүлж байна. Таны бүртгэлтэй имейл хаягаар нийгэмлэгээс татвар эмэрхсэн зөвлөлийн цахим шалгалтын заавар гэсэн нэртэйгээр мэйл ирсэн байгаа. Та үүнтэй орж илэрнгөө танилцаарай. Шалгалтын цагийн хуваарийг мөн дурдж өгсөн байгаа. Тэдэн оны, тэдэн сарын, тэдний өдрийн, тэднээс тэдэн цагийн хооронд явагдах шалгалт гэдэг. За, шалгалтын бэлтгэл гэдгийг мөн адил оруулж өгсөн байгаа. За, үүнтэй дэлгэрэнгүй танилцах юм бол шалгалт эхлэхээс 30-60 минутын өмнө дараах зүйлсийг дарааллын дагуу бэлэн болгосон байна. 1-р цахим шалгалтын төр горимдох шаардлагуудыг хангасан хэсгээ нэгтлэх. 2-р иргэний үнэлэхээ бүрэн бэлдсэн байх. За, 3-р шалгалт бүрээс 60 минутын өмнө хинэгчаас ирсэн имейл дээрх нэвтрэх нэр онлайн хяналтын JC платформд нэвтэрч нэр болон утасны дугаараа зааврын дагуу оруулах шаардлагатай байгаа. За, үүний дараагаар Members Participate-ийн мен хаяг руу орж өөрийн бүртгэлээрээ нэвтрэн орсон байх. Яг энэ үед веб хөтж дээрх JC болон гишүүний програмаас бусад табуудыг хаасан байх шаардлагатай байгаа гэдгийг анхаараарай. За, одоо JC платформ руу нэвтрж орцгоо. Имейлэр ирсэн линкэн дээр дараад хамгийн ихний хийх үйлдэл бол зүүн дээд булан гарч ирж байгаа мэдлэгдлийг хүлээн зөвшөөрөх үүднээс Allow товчин дээр нь дарж өгнө. Үүний дараагаар доорх хэсэгт нэр болон утасны дугаараа дэлгэрэнгүй үнэн зөв оруулж өгөөрэй. Энэ үйлдлийг хийсний дараа баруун дээд булан гарч буй мэдээллийн Don't show me this again хэсгийг чеклээд X товчин дээр дарна. Үүний дараагаар Join meeting гэсэн товчин дээрээ дараад дараагийн цонх нээгдэнэ. Хамгийн ихний үйлдэл бол зүүн доод булаанд байрлах дэлгэцний зураг буюу Share your screen хэсэг дээр дарж өгнө. За, ингэснээр дараалын дагуу хамгийн 1-р Share audio хэсгийн ихний хэсгийг чеклж өгөөд өөрийн харагдаж буй дэлгэцийг сонгож өгнө. Үүний дараагаар Share товчин дээр дараарай. Ингэснээр таны дэлгэц ийм байдлаар харагдах бөгөөд голын хэсэгт байрлах мэдээллийн Hide гэсэн товчин дээр дарж өгөөрэй. Дэлгэцний голд 3 товч гарч ирэх ба түүний камера гэсэн товчин дээр нь дарж өөрийнхөө камерыг дахин нэг шаардлагатай болохыг та бүхэн анхаараарай. Энэ хүрээд JC платформын хэсэг манд дуусч байна. Одоо гишүүнийхээ програм руу нэвтрэн орцгоё. Энэ үед JC платформ болон гишүүний платформоос бусад бүх табуудаа хаасан байх шаардлагатай гэдгийг та бүхэн анхаараарай. Гишүүний програм руу нэвтрэн ороход зүүн дээд буланд мэдэгдэл ирсэн байх ба Hello гэдэг товчин дээр дараарай. Шалгалт өгөх заавар, анхаарах шаардлагатай зүйлсүүдийг дурдж өгсөн байгаа ба тэдгээрийг та сайтар уншиж өөрийн бэлэн байдлаа дахин нэг хинаарай. Дэлгэцийн доор хэсэгт шалгалт эхлэхэд үлдсэн хугацааг зааж өгсөн байгаа. Уг хугацаа дуусахад шалгалт автоматар эхлэхийг анхаараарай. Шалгалт явагдах үйл явцыг харуулъя. Асуулт хариултаа анхааралтай хинамгаа уншиж бүглөөрэй. Зүүн доод буланд байрлах явц харах товчин дээр дарж хэдэн асуултанд хариулсан, ямар асуултанд хариулаагүй байгаагаа харах боломжтой байгаа шүү. Дэлгэцийн баруун дээд хэсэгт шалгалтын үргэлжлэн хугацаа харагдаж байгаа тул та бүхний цагаа зөв тохируулж шалгалтаа өгөөрэй гэж зөвлөе. Шалгалтын явцад хуулах орлого хийсэн тохиолдолд системээс нэг удаагийн анхааруулга ирэх ба дахин давтахад шалгалтаа сасхыг анхааруулж байна. Бүх асуултандаа хариулж дууссан бол хугацаа дуусахаас өмнө шалгалт дуусах товчин дээр дарж шалгалтаа дуусах боломжтой байгаа. Танд амжилт хүсье.